Улсын хурлын 2020 оны 23 дугаар тогтоолоор батлсан Монгол улсыг 2021-с 2025 онд хөгжүүлэх 5 жил үндсэн чиглэл 24 дугаар тогтоолоор батлсан Монгол улсын засгийн газрын 2020-с 2024 оны үйл ажиллагааны хөтөлбөр Улсын хурлын 2020 оны 23 дугаар тогтоолоор батлсан Монгол улсын хөгжлийн 2023 оны жилийн төлөвлөгөөний хэрэгжилтийг хуулийн хугацаанд гарган засгийн газрын уралдаанаар хэлэлцэж Улсын хурлд өргөн мэдээлсний дагуу танилцуулж байна. Монгол улсыг 2021-с 2025 онд хөгжүүлэх 5 жилийн үндсэн чиглэлэн 9 зорилгын хүрээ 47 зорилт дэвшүүлж 243 арга хэмжээ хэрэгжүүлэхээр төлөвлөсөн бөгөөд 2023 оны явцын дундаж үнэлгээ 80.4% үнэлгэгдсэн буюу өмнөх 2022 оноос 6.2% өссөн дүнд үнэтэй байна. Нийт 104 арга хэмжээ үр дүнтэй 96 арга хэмжээ тодорхой үр дүнд хүрсэн 32 арга хэмжээг эрчимжүүлэх шаардлагатай 11 арга хэмжээ үр дүнгүй үнэлгдлээ. Улсын 2021-с 2025 оны хөрөнгө оруулалтын хөтөлбөрт 9 бүлгийн хүрээнд 50 төсөл арга хэмжээг хэрэгжүүлэхээс 2023 оны явцын дундаж үнэлгээ 63.3% болж өмнөх оноос 17.6% өсчээ. Хэрэгжилтийг зорилго төсвөрээр нь авч үзвэл үндэсний нэгдмэл үнэлцүүл 80%, хүний хөгжил 79.8%, амьдралын чанараа дундаж тохирох 90%, эдийн засаг 84%, засаглал 60.8%, ногоон хөгжил 70.6%, амар тайван аюулгүй нийгэм 91.7%, бүс орнын хөгжил 82.1%, Улаанбаатар ба Дагуулууд 80.5% хэрэгжилттэй байна. Монгол Улсын Засгийн газрын 2020-с 2024 оны үйл ажиллагааны хөтөлбөрийг хэрэгжүүлэх арга хэмжээний төлөвлөгөөг Засгийн газрын 2020 оны 203 дугаар тогтоолоор 6 бодлого 23 чиглэл 259 зорилтын хүрээнд 1087 арга хэмжээг хэрэгжүүлэхээр батлснаас 1042 арга хэмжээ хэрэгжүүлсэн бөгөөд 2023 оны байдлаар 74.2% хэрэгжилттэй байна. Нийт хэмжээний 183 буюу 17.6% үр дүнтэй 628 буюу 60.3% тодорхой үр дүнд хүрсэн 205 буюу 19.7% эрчимжүүлэх шаардлагатай 26 буюу 2.7% үр дүнгүй хэрэгцсэн байна. Хөтөлбөрийн хэрэгжилтийг бодлого төсвөрээр харуулбал COVID-19 халдвар цар тахлаас үүдэлтэй нийгмийн эдийн засгийн хүндрэлийг даван туулах бодлого 87%, хүний хөгжлийн бодлого 71.7%, эдийн засгийн бодлого 71.1%, засаглалын бодлого 78.4%, ногоон хөгжлийн бодлого 76.5%, нийслэл ба бүс нутаг, орон нутгийн хөгжлийн бодлого 76.9% хэрэгжилттэй байна. Монгол Улсын хөгжлийн 2023 оны төлөвлөгөөнд 5 бодлого, 18 зорилго, 75 төсөл арга хэмжээ, 201 шалгуур үзүүлэлтийг хэрэгжүүлэхээр төлөвлөснөөс 2023 оны байдлаар хэрэгжилт дунджаар 79.2% байна. Нийт батлагдсан төсөл арга хэмжээний буюу 16 нь буюу 21.3% нь үр дүнтэй, 44 нь буюу 58.7% нь тодорхой үр дүнд хүрсэн, 9 нь буюу 12% нь эрчимжүүлэх шаардлагатай, 6 буюу 8% нь үр дүнгүй хэлэгдлээ. Төлөвлөгөөний хэрэгжилтийг бүлэг төсвөрээр нь авч үзвэл хүний хөгжлийн бодлого 76.2%, эдийн засгийн бодлого 76.1%, иргэн төвтэй хөгжлийг дэмжсэн засаглалын бодлого 92%, байгаль орчны тэнцвэрт байдлыг хангах ногоон хөгжлийн бодлого 79.1%, нийслэл ба бүс орон нутгийн хөгжлийн бодлого 82% биелдэ байна. Дэлхийн техник хямрсан цар тахал, геополитикийн хямралт нөхцөл байдлын нөлөөгөөр манай улсын эдийн засгийн өсөлт 2020 онд 4.6% агшиж, гад валютын албан нөөц 2022 оны 8-р сард 2.5 тэрбум ам.доллар хүртэл буурч, нэгдсэн түвшинд тэнцвэржүүлсэн тэнцэл сүүлийн 4 жил алдагдалтай гарч, инфляц 2022 оны хагасжилт 16.7% хүртэл өссөн зэрэг тогтворгүй нөхцөл байдлуудтай тулгарсан. Гэхдээ эдийн засгийг тогтворжуулах, эдийн засгийн суурийг тэлэх, хөгжлийг хязгаарлах хүчин зүйлсийг шийдвэрлэх зорилгоор хэрэгжүүлж гисэн шин сэргэлтийн бодлого, экспортын валютын орлогыг нэмэгдүүлэх бодлогуудыг авч хэрэгжүүлсэний үр дүнд эдийн засаг 2023 онд
7 хувиар өсөж, гадаад валютын нөөц 2023 оны байдлаар 5 тэрбум ам доллар төрж, нэгдсэн төсвийн тэнцвэржүүлсэн тэнцэл 763 тэрбум төгрөгийн ашигтай гарч, инфляц 7.9% хүртэл буурсан тоонд орлоо. Дүнчлэн засгийн газрын томоохон бондын төлбөрөд болох Чингис Мазала гэрээгийн бондуудыг өнгөрсөн 4 жилийн хугацаанд бүрэн төлж, гадаад дүрийн дарамтыг их шийдвэрлэн тогтвортой өсөлтийг хангах суурь нөхцөлийг бүрдүүллээ. Монгол улсыг 2021-2025 онд хөгжүүлэх 5 жилийн үндсэн чиглэл, Монгол улсын засгийн газрын 2020-2024 оны үйл ажиллагааны хөтөлбөр, Монгол улсын хөгжлийн 2023 оны төлөвлөгөөний хэрэгжилтийн тайлбар хэлцэж шийдвэрлэж хөгжсөн. Анхаарал тавьсанд баярлалаа.